За. 2015 оны 1 сард энэ яамдын дэд сайдрыг оронтойг танах тухай саналыг гаргаад юуны дагуу шийдэгчсэн. Тэр дэд сайд нар бол ойролцоогоор нэг жилд 13 тэрбум төгрөгийн зардал гарч байгаа шүү дээ. Тийм учраас энэ төсвийн зардлыг хэмнэх чиглэлд бид бүхэн бас нэлээд ажиллах хийх ёстой. Тийм учраас яамны дэд сайд болон түүний ажлын албаны төсвийг нь хасчвал тэр хүмүүсийн оронтой байхгүй болчихно гэсэн үг. Дээрээс нь бас нэг юм асуудал гараад байна. Сумдын болон аймгийн засгийн нар хоёр орлогчтой болох явдал бол энэ хөдөөгөр маш их байна. Аймаг сумдаар их байна. Тийм учраас энэ засгийн орлогчийг аймаг сумдын засгийн орлогчийг нэг байна. Түүнээс дээшийн одоо орлогчийн зардлыг нь төсвөөс хасчвал тэр хүмүүсийн оронтой байхгүй болчихно л гэсэн үг. Тийм учраас нийслэрэг үнэ аймаг сумд гэж ярьж байна. Өөрөөр хэлбэл одоо шинэ Ховд аймагт сумын орлогчтой хоёр орлогчтой байх шээд. Тэгэхээр энэ бол одоо урд нь байгаагүй одоо ч байгаагүй ийм зүйл одоо нийт дэлгэрэх нэ. Тийм учраас төсвийн байнгаараа ялангуяа одоо Хүрэл Батар дарга энэ 15 онд энэ сандыг гаргаад дэмжүүлж ирсэн байлаа. Энэ асуудал дээр дэмжиж санал хураалгаж өгнө үү гэж хүсэж байна.